манай нөхрийн хувьд болохоор өөрөө юу байсан байхгүй юу? Маш одоо нэг бүр шулуун тийм одоо энэ налчгар үстэй. Тэгэд тэрэндээ их сэтгэл хангалуун бос байсан. Тэгэд хийм хийлэгдэг. Баггүй үсэндээ. Тэгээд нүдэж хийм хийлгэхээр чи хийм чинь бас ойлгомжтой те. Ингээд нэг хиймийн найрлага ихтэй бас нэг үсээг бас гимтээж таарна. Тэгэнгუთ манай нөхөр эхлээд нэг энэ шампуныг хэрэглэдэггүй байхад үс нь ингээд багаар унаад байсан юм. Тэгэд эрэгтэй хүн чинь бас нэг эмэгтэй хүн шиг нэг урт үсээ өсөлгөөд ч юм уу те урт үстэй биш учраас нэг үсэн шингэрж байгаа нь шууд өөрт нэгэд маш ил харагддаг юм байна л. Тэгэд би нөхөртөө хамгийн анх одоо энэ юуг тэжээлийн шампуныг хэрэглүүлсэн. Тэгэнгუთ нэг байнга хиймээ хийлгээд эрэгтэй хүнээс үсч хурдан ороод байнга хиймээ хийлгээд нэг гимтжсэн үс маань болгонд унхаа болоод эхэлж байгаа байхгүй. Тэгэд энэ уургаар нь яг зайлуулдаг. Угаагаад уургаараа ингээд зайлаад ингээд базаад ингээд урсгахчихдаг. Тэр нь маш амар. Тийм учраас эрэгтэй эмэгтэй гэлтгүү үс гэдэг чинь хүний бас хамгийн их гоо сайхан шүү дээ, тэ. Одоо ганцхан одоо өөртөө үсэндээ ингээд анхаарахгүй ганцхан эмэгтэй хүн үсэндээ анхаардаг гэдэг ойлголтоосоо болоод ер нь бол манай монгол эрчүүд нэг 40-50 нас хүрлээ бол одоо маш хурдан одоо халцарч байна. Тэрнээс болоод байнгын малгай тавьж явдаг ч гэдэг юм уу. Тэ өөртөө ихтгэлгүй болж байна. Энэ мөрт маш их асуудал байдаг. Тэгэхээр бас энэхүү одоо энэ шампунь одоо энэ багц маань яг гэр бүлийн багц гэдэг ингээд гараад ирсэн байхгүй юу. Тэ. Энийг бол одоо манайх яг гэр бүлээрээ хэрэгэлдэг. За тэгээд одоо ингээд харахаар энэ ингээд өмнө ер нь энгийн шампуныг яадаг юм бэ? Нэг айл дунджаар нэг сар орчим хэрэгжилж байна уу та. Гэтэл яг энэ багц одоо ингээд 3 шампунь, нэг уураг ингээд нэг багц болчихдаг. Яг хамтдаа бүгд дуусдаг. Гэхдээ ингэж дуусгаад бас одоо манай нөхөр битээр ингээд хамтдаа хэрэглэхэд нэг 6-7 сар болдог. Тэр маш бага ордог.